За, эхлүүл. За, хов хов цэцэрлэг. Сайн уу? Хов хов цэцэрлэг тавтай морил. Та нарт урт асрах үйлчлэг байгаа штэ. Маа, тэгвэл миний энэ хүмүүс биш амттыг харж болох уу? Аа, уучлаарай. Манайх зөвхөн нохоонууд авдаг болохоор наад тэд чи авч чадахгүй нэ, зөвхөн нохоог мөгөлгийг авах хэрэгтэй. Аа, манайх зөвхөн гөлөг асардаг. Тэгэхээр та чи муур нохоог маань харж болдгүй юм уу? Болохгүй. Тэгвэл та бусдын гөлгөнүүдээс бусдын үзэн яддаг гэсэн үг үү? Оо, тэгвэл зүгээр навзаас баяртай. Хоош, мөнгө төлөөч ээ. Yay, би өнөөдөр тансаг хийж чадах нь штэ. Let's go. Йоо ёо. Ихээр нь л мөнгөний төлөх ёстой, бүтэхгүй нэрээ. Хөөе, багш үсгүй, бидний гинт ойлгож байгаад үнэхээр их баярлаа. Аа, чамтай танилцахтаа ч баяртай байна би ч. Йоо ёо ёо. За, манайхаа шинэ хүмүүс ирсэн шүү, танилцж аваарай. Сервер нэр Хоч Шенки. Хоёрдугаар биш, дөрөвдүгээр зэрэг. Ой, тэр Шенки минь үү? Хэн намайг Шенки гэсэн бэ? Миний нэр бол Сервер. Хоош мó happy нохоо, чи босоод хүндлэг үзүүлдэг юм уу чи аа? Хоош, Сервер чи өөрийн гэсэн ухаантай байна уу? Оо, sorry bro. Гэтэ эдэр чи хүмүүс нь штэ. Эдэр чинь нэлээд амар зодолдог юм шиг харагдаж байна. Би хэр зодолдог мэддэг. Би хизээш хүмүүсийн өөдөөс мэхээдгүй юм шүү. Би бол хизээч. So, чи энэхийн босс юм уу те? Үгүй ээ, би босс нь биш ээ. Би хоёрдугаар зэрэг л байгаа юм л та. Чи битгий дугаан цэцгэж юм уу? Аа, sorry. Тэгвэл чи ингэ чи биш, 3 дугаар зэрэглээс нь хана, үгүй, би 4 дугаар зэрэг, өөр нэг 3 дугаар хэн 3 дугаар барь юм. Аа, тэр багван засалт хийн гээд өнөөдөр оройтж ирнэ гэж хэлсэн л дээ надад. Нэр Кован, rank 3. Юу яцгаантай guys? Зөөс, би буцаад явлаа минь. Хоош мó боо сүрээ дээр. Юу юу ичиж чи гөлгнүүдийн цэцэрлэг үзье. Эдэр яагаад муур cat тэгээд хулган байгаа юм бол мэдэхгүй. Гэхдээ эдэр яаж 4 3 дугаар зэрэглэлд орж байгаа хүмүүс нохтуудыг ялчваа. Мэдэхгүй, тэд манай шинэ элит дүр болох хаа. Үгүй, тэд манай жинхэнэ боссыг ялж чадах болов уу? Коман, чи зүгээр үү? Би эндээс үнэхээр их залхаж байна. Коман, гэхдээ бид нар чинь дөрөв үлж авдаг нь хэвийн үзэгдэл болсон шүү дээ. Өө, нэр бид зүйл үү? Та нар тэр топ нохоод юм уу? Ямар инээдтэй юм бэ? Тэгвэл та нар 1 2 3 дугаар зэрэг юм чинь босс чи ялгаагүй байтал ах та. Та нар бидний бүгднийг ялж болох ч манай альфа дог хизээж алахгүй мэдөө. Чи бэлгээ дуугаа өнтөрсгөө айл та. Оо, sorry. Та нар манай альфа дог хизээж алахгүй. Тэр мө альфа дог чи хаана гомд? Аа, яг тэр. Э, бурхан минь. Дү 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 дү. Аа, одоо танд муусан юмнууд нусаа гасартаа нандаа бидний дурамсан төлбөрөө төлж үзнэ үү? Айц гэж юу болохыг мэдрүүлээд өгцгөөе. Зовлон шаналт бэлдээрэй. Чорон, чиний эзэн чи ирчлээ. Оо, нэр Чорон, хойч альфа дог, нэгдүгээр зэрэг. Бидний уучлаарай боосноо. Уучлаарай боосноо, та нарын хэд хоног байх юм бэ? Манай эзэн биднийг энд хайж авчиад өөрөө нэг охинтой бавуулах гэж байгаа гэсэн. Аа, шүү, тэд 3 хоног байгаа юм бол. Тэгвэл гэхдээ бид энэ 3 хоног тамд байна гэж юу яриачтэй. Ой, манайхаа Поподол эргэн ирлээ. Поподол. Поподол гэж хин юм? Поподол бол манай X Alpha Dog. Тэр бол чөтгөрлөг нохой. Тэр бол танкны цагаан сахал, танкны цагаан сахалтай. Тийм ээ, тэр өмнө жил цэцэрлэгээс гарсан ч тэр эргэн иржээ. Та нарын суудалч одоо байхгүй те, манай эзэн удахгүй ирж байна. Хөөе, гогшин төгзгүүдээ айц болон юу болохыг мэдрэхийг мэдхүү. Айж хашгирахтаа бэлдээрэй. Нусаар ч хальчураа бэлдээрэй. Илүү ороод ир, Поподол. Нэр Поподол, 13 настай. Rank X Alpha Dog. Яасан бэ?